За би тэр 98к байна. Арай чанга. Үгээр за ойлгосоо. Сайн байцгаана уу? 98к хэрэн гэр контентын маань 2 дугаар дугаар үүгээр эхэлж байна манайхаа. За тэгээд бидний энэ удаагийн чиглэл болохоор Улаанбаатараас Сэлэнг явах замд одоо Баянбурал амралтын газрын өртөөн дээр буугаад за тэгээд Баянбурал дээр ойролцоох нэг тэр хараа голын ирэг дээр бид нэр Хоногөлж хэрэг гэр юм аа тийм ээ. За ингээ бидэндээ зүг байгаарай. Явцгаая. Хүнсээ цогцолцгаая. Тий. За бүгдээрээ хүнсээ цогцолцгаая. За. За ингээд 65 мянган юм авчлаа. Одоо үдсэн мөнгөөрөө 700-аад яг хавтнаа. Явцгаая. Расцветали яблони и груши, поплыли туманы над рекой. Приходила на берег Катюша, на высокий берег на крутой. Приходила на берег Катюша, на высокий берег на крутой. Приходила, песню заводила про степного сизого орла. Ирнэмка хэрэг контент маань үргэлжлээд одоо хүрх газар руугаа богондоо суугаад бид явж байна. Одоо нэг дөөл төгчийн да баг нэг 30-аад минут төвчөө. Тэ 30-40 минут бол яваалаа. Тийм ээ. Бас ойр богонд суугаагүй сэтгэл бол бас маш гоё байна. Тийм ээ. Аялахыг хүсэж байгаа хүмүүс бол зориод аялаарай гэж хэлээ. Даашаа чамгаа богонд суугаад гоё яваарай. Одоо нэг цаг гарны дараа бол өртөн дээрээ буух нэ тийм ээ. Өртөн дээрээ буугаад тэгээд цаашаа бол нилээ алхалт инээ хараа голын хөвөрөө тийм ээ. Иргэн дээр очиж тэгээд очиод ямарчсан майхнаа бариад галаа асаагаад хоолоо ямарчсан нөгөө нар жарахаас өмнө бол хоолоо хийж авъя тийм ээ. Тэгээ. Хуруу. Энэ очиж хурууд хийж байна. За энэ хурууд бол ерөөсөө эртнээс одоо нөгөө монголчууд боловсруулж дааж авах удаа тийм ээ. Гол үйл зорилттой хэрэгжилж ийсэн. Тэгээд ерөөсө даваа талын үг гэхээр амны цангаа тайлдаг, ам цангуулдаг. Тэгээд маш үеиг тийм ээ. Үйл таадаг. Чи өөрөндөө За бид хоёр богонороо зорчоод Баянбуурлын өртөөн дээр ирээд буудалсан байна. Одоо энэ чэнэс бол одоо хоноглох газар руу явнаа. За одоо ямарсан бидний зорьсон газар бол одоо ийшээгээ. Одоо энд одоо манай хараа голгон харагдаж байна. Ямарсан тэр гүүрээр голоо гатлаад голыгаа цаана гараад тэгээ хоноглох газар ямарс үзье тийм ээ. Тэгье. Хай. Тэгээ хондоо ярьсан. Юу яатсан байгаа. Бид нааш ирэхээс өмнө Google Map дээрээс нь ерөнхийдөө энэ тэгээд харцсан байгаа.
Ямарсан тийшээ очиод үзье. Одоо тэгээд нар одоо ирчин гэх юм шиг байна. Ер нь одоо эртх явцгаая дээ тийм ээ. Тэгээ. За. За зөвцгөх уу? Ёо. За. За. Шүп. Хөрхөн хэрэгөө унаад явнахоо хорвоо дэлхийн сайхныг харахаар зориод гарлаахоо авиха бохтихоо үрээд явнахоо алтан хөндлөхийн аяыг мэдхээр алхаад гарлаахоо За хоноглох хангаатаа одоо өргөл өрөх гэж байна. За энэ өргөл өрөх ач холбогдол нь юу гэхээр монголчууд эртээр үеэсээ бол одоо нүүдэлж явахдаа өдөө 2 хоногтой тухайн одоо хоноглож байгаа газар уул услус савдгийн эздэг байдаг гэж үздэг улмаас одоо өргөл өргөж одоо хоноглохыг одоо гуйдаг байсан байна. За тэгээд монгол хүн бол ерөөсөө өргөл өргөхдөө малгайг өргөдөг байсан байгаа. Яагаад вэ гэхээр эртээр цагаас бол энэ окторгой ертөнц хөх тэнгэрээс мөнх хөх тэнгэрээсээ бол эрчим энергийг зулаагаас авдаг гэж үздэг байсны үндсэн дээр бол ингэж малгайг өргөл өргөдөг байсан юм байна. За ингээд сайхан хангаагаасаа өнөөдөр хоноглуулж өгөөч ээ. Ингээд альдгүй одоо гинти осол авааргүйгээр сайхан хоноглуулж зорьсон санаа хэргийг минь сайхан бүтээж өгч хайрлаарай гэж сайхан өргөлөө өргөё доо. Баян шүү. За гурав сайхан сүгрэгч. За Монголын нэг ийм уламжлал байна. Чи байх тусмаа гоё юм шүү. Ингээд. Тоо дахиад нэг юм чи тэ. Талын өглөө чи тэ. Өөч. Хүмүүс ахихгүй багтдаг. Тийш.
За хоол боллоо. Хоол идэ байлаа. Бэж байгаа. Инхи ахад тэнцэнсэн юу? Ахад тэнцэн. Оо ямар гоё хоол вэ? Тэр байдгүй мүү? За хоол идэ ирэхээ. Оо гэстэй. Ямар гоё болоо яа? Really, nigga? Энд юу гэсэн шүү дээ. За. За тийч тийм ээ тэгээ. За. Энийг сах галтаа өргөч. Ороо. За. Ямар шух хамтаа ол ичвдэ. Шүлэн ч жанж юмс. Оо, стен залуу. За би шам салгаад. Нөө хээр юм хээгүү гэдэг те тийм ээ. Хөөдөглөх. Сайхан. Шунаад чи ингэ. Яаж идэх вэ гэхлээ зэ. Ингээл ороогоор ичэлт. Оо, тэгсэн ч болно, ингэсэн ч болох. Шүлэнд дүрээл хаа? Энэ жоо явуулчих. Бас хүүтэн бах болоо гэж бодсон ч бас гайгүй шүү. Оо шах, амжин гоё. За хоёул хоолоо ичээд. Сайхан. Яс үйдэ тийм ээ. Бууал яа. Тий. Хэр гарсан ирчүүд байна. Мм. За ингээ бит хоёр. За хоол ундаа гэж ичлээ. За хараа голынхаа хөвөн дээр. Цагаас уусгаж ин да. Тэгээ цагаагаар их сайхан байна. Ягаад чим яг ингээд бидний тойрсон ингээд хамтаа муулахад байна л та. Тэгээд салхи их гоё хааж тах шиг тийм үү? Тий, сайхан өмөртэй л байна да. Чингис хааны гаргасан их засаг хуулийн дээр одоо хүн болгол бидэг баг тийм ээ. Урсгал ус тийм ээ, тогтоол ус, ер нь усан дулаан, цагаан юм хийж болохгүй. Тийм ээ. Хог буртаг хийж болохгүй. Гэсэн хуйлтай байсан байна шүү дээ одоо. Тэгээд төдийлөн одоо бас яг тийм хөл байдаг юм уу юм бол бас сайн мэдэхгүй. Гэхдээ дээр үед одоо тийм байж одоо хуулиараа хамгаалдаг байсан байна шүү дээ. Өгөөдөө хаан амьдралдаа маш том биелүүлсэн юм том амлал гол усыг ариун байгалыг одоо ариунаар нь байлгах тийм ээ, ариун цэвэр байлгах тийм ээ. Гол ялангуяа одоо бидний ундаа хоолоо хийж иддэг усыг одоо ариунаар нь байлгах талаас нь одоо юмсыг одоо түүхэнд бичигдэж үлдэхүйц одоо тэгж одоо хийж хэрэгжүүлсэн байна шүү дээ. Энэ юу вэ гэхээр одоо худаггүй газар одоо усгүй газар гэсэн үг шүү дээ. Огт усгүй одоо говь цүл гэдэг юм уу тийм газар одоо ус гаргаж. Тэгэн гутлаа одоо олон жил одоо цэвэрлээгүй худгийг тийм ээ. Ухаж гаргадаг одоо нэг олон жил одоо удаг яа цэвэрлэхгүй байхаараа яадаг вэ гэхлээр доороос ундраад нэг шавар намагтай шавартай болчдөг. Тэрийг одоо лайдах буюу одоо цэвэрлэж гаргаж энэ усыг одоо цэврээр нь байлгадаг байна шүү дээ. Яг гүнээс нь гаргаж ирдэг. Тэгэд үүгээ дагаад нэг усч гэдэг мэрэгжил нь одоогоор бол тийм байгаль хамгаалагч гэдэг мэрэгчлийг бол өгөөдөө гаргаж байсан гэж би нэг уншиж байсан. Тий, ер нь бол түүхэнд энэ бол үлдсэн зүйл байна. За одоо ингээд өвлийн ихэнх сар гарцсан байгаа. Тэгээд өнөөдөр бол энэ майхандаа бол бид хоёр хоноглоно. Тэгээд ерөнхийдөө бол өнөө шинэ бас яаж өнгөрөхийг бол мэдчихгүй байна. Гэтэ ямар ч гэсэн бол бас адал явдалтай өөрсдөө сорьсон юм байх болов уу гэж бодож байна. Тий. Одоо голын хэрэгтэй бас жоохон орой бол мэдэн жавартай. Тий. Голын чи ер нь 100 ч хүртэл бас нэлээд жавартай байдаг шүү дээ, тийм ээ. Тий. За одоо тэгээд амарцах уу? Амрын там.
За. Сонсныг хөтгөдөөс. Айгуу сайхан онлоо тийм ээ. Босх уу? Өсөө за. Энд цаам ингээл онцгчтэй лээ тий. Ингээ чи бүх авчирсан чулууга над өгсөн те. Хэдэн чулуу авчирлаа? Хавыг. Өшөө байсан уу? За одоо усаа хийгээд. За гооны иргэж тооцол. Игээ. Яггүй нөө те. Чиний мишахны чи уутнаа нэг. Байх л өстэй доолно. Хонлоо. Хонглоо. Нэг ч амар даарч өссөнгүй. Манай зурглаач л их daарлаа өрхий. За. Өчтөр голын хэрэг дээр сайхан оноод. Өнөөдөр ингээс хараа голынхоо усаар сайхан гурилтай шүлттэй хоол хийгээд бажинда. Хоол. Чэт. Ана яда хөдлөх шиг андаа тийм ээ. Өчтөр чи 90 оноо. Чиний хувьд ямар вэ? Таагүй сайхан. Тэг жоохон хүүтэн байна. Хүүтэн онсон. Ер нь бол хүүтэн байна. Угаасаа хүүтэн. Одоо ингээд өвлийн ихэнх сар бас шөндөөд голын хэрэг дээр болохоор аюу хүүтэн онж чинь тэгээд ямар ч дээлээ нөмрөөл мишакын доороод тэгэл шатлж байгаа унтлаа. Тэгтээ. Сансныг бод бол бас гайгүй нэг амар даарж өгсөн юм бол. Тий нэг амар бол даарсан юм бол гайгүй. Тий. Одоо хоёул хоол идчихээд хөдлөгч шавдах. Тэгээд да. Ер нь сайхан маа тийм ээ. Хоол уу? Хоол сайхан байна. Гадаас сайхан байна. Гал дээр хоол, галын ам, бутааны амд ороод. Гадтай сайхан.
За сайн яг хийгээд хаагтай халуун цай ингээд уух нь шүү дээ. Харуулалтын хаттан цохиохан дэлхийдээ толлон гоёо хартай чи авал хоёрто хонгор урсан нандан гоёо За галыг чинь хөлөөлт тарай. За битээр зорьсон хэрэгэ бүтээж хэрэг гих хийж нэг өдөр сайхан аяллаа, нэг өдөр, хоёр өдөр нэг шөнө гэсэн үг тийм ээ. За тэгээд галаа манаад бас дахиж ирэх хүмүүстэй бол ингээ хажууд нь Монгол ёс заншлынхаа дагуу төлөө модыг бэлдэж үлдээгээд буурнаасаа хөдөлж байна. За тэгээд битээр богондоо суугаад одоо гэрлэг явъя да. Тэгээд өдөө хүртэл үтсэн. Одоо бүх хүмүүстээ маш их баярлалаа. Лайк, шеэр хийхээ битгий мартаарай. YouTube дээр subscribe дараарай. 98K хэрингээр